उसी कुर्दिन संगोजिंग जरूरत है रिक मंगोदार दी नमाज निर्दिष्ट शिक्ष नुकसन नमस्त्रें अयुंगी रितिं тэр авилгачд мэвлэгчд энэ жидүү мэдүү энэ болдсон сангийн зээл мэл энэ юмнуудаас асуусууд сайн ингээд юу яагаад гаргаад нэг шийдэх нь шийдэд өгчүүл юм нэг бид нар бол үрдөнгөө хүлээж байгаа тэгээл ахан дэмжиж байгаа шүү аа за ямар ч юм би дэмждэгэ одоо эрдэнэ сайд юм бол хийж байгаа үйл ажиллагаа нь би зарим юм бас зөөгж ойлгодог тэр хүнээс авах юм аа гээх юм байгаа буу хоол юм хийдэг шүү дээ өвчлийн банкны хэрэг гэрчснөө хэрэг үү дээ зинтэр хийсэн шүү дээ тэгвэл монгол орны хаан төлөөл чадах хүхнээ зөрүүлж л явж л өгөл одоо тэгээд ямар ч юмас шантарс нэцэхгүй байв судалгаар бол одоо тэгээд судлыг даван туулдаг л байх хэрэгтэй юу хон дээрээс нь ятсаж ухарч зүрх нь мохоож бас болохмооргүй ерөнхий сайда багаар нь дэмжиж